Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн их болон ард нийтийн санал асуулга явуулахтай холбогдох асуудлаар ерөнхийлөгчийн тавьсан хоригийг улсын хурал хүлээн зөвшөөрөх хэрэгтэй гэж улсын хурал дахь шударга иргэдийн нэгдсэн эвсэл намын зөвлөлийн гишүүд үзэж байна. Улсын хурал үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн эхийг хуульд нийцүүлэх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл төсөл нь хуулийн хэлбэртэй байх журмын хуулийг баримтлах нь зөв, бас ард нийтийн санал асуулгыг хуулийн дагуу явуулах шаардлагатай гэсэн байр сууриас улсын хурал дахь шударга иргэдийн нэгдсэн эвсэл намын зөвлөлийн гишүүд үзэж байна. Монгол Улсын үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 5-2-4-т үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хэлбэр нь зөвхөн хууль байна гэдэг зарчмаар байна. За тэр батлагдсан хуулийн талаар ард нийтийн санал асуулга явуулж, ард нийтийн санал асуулгаар тэр хууль үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль дэмжигдсэн тохиолдолд тэр хуулийн одоо эцсийн байна гэдэг нь бол хүчин төгөлдөр байна гэдэг нь бол ойлгомжтой байгаа. Аль аль талдаа одоо ямар нэгэн эргэлзээгүй одоо ямар нэгэн маргалдах зүйлгүйгээр асуудлаа шийдэж явах нь маш чухал байхгүй. Энэ үднээсээ бид энэ хоргийг үг дүүгүй хүлээж аваад тэгээд дараа нь ямар нэгэн эргэлзээ маргаа хаанч гарахгүй байх нөхцөлөөр энэ үндсэн хуулийнхаа өөрчлөлтийг нэг ойлгомжтой тэр хууль хэлбэрээр нь батлаад эргээд ард түмнэрээ санал асуугаад батлуулах асуудал нь бол өөрөө чухал. Улсын хурал дахь шударга иргэдийн нэгдсэн эвсэл намын зөвлөлийн гишүүдийн хувьд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудлаар хийх ард нийтийн санал асуулгатай хамт улсын хурлын ээлжид бас сонгуулийг явуулах хэрэгтэй гэсэн байр суурьтай байна. Манан бүлэглэл улсын хурлын бүрэлдэхүүнд байгаа нөхцөлд шударга ус тогтохгүй гэдгийг зөвлөлийн гишүүд мэдгдлээ.